борлон гэдэг чинь. За тэр яах вэ? Hi guys, хэдэн өнөө бичлэгэндээ уулзсан бэ? За та нар шууд MacBook руу шууд ширээ шууд хандуулсан байх. Тийм ээ, мэдээж өнөөдөр MacBook-ийг задлаа. Unboxing гэсэн үг. Энэ компьютерөндөө дагалдах юм хамгаалт юм байгаа хажууд нь. Энэ бол хамгийн гол юм. Нээ хэмээх сүртэй хүнд биш л юм байна. Тэгээ өмнөний компьютер амар хацаад байгаа байхгүй. Гэрийн даалгавраа хийнгүүт амар удаашртай. Тэдээж бичээр дундаа бас булаацтай. Тийм чинь дахиад дундаа юм компьютер авсан. Гоё газтэй. Голд өнгөтэй одоо unbox хийцгээе. Let's go. Энийг татдаг юм тийм. Огт. Таасны чаналтай буцаа юм. Гэрэмээс golden play button задлтыг бичлээд одоо та нар бүгдээр бидний хэлбэртэй. Тэгсэн чинь нэг golden play button задлж байгаа санагдчихсан нөгөө гэрэмээстэй нөгөө амар борлон гэдэг чинь. За тэр яах вэ? Энэ чанартай юм. Чанартай болохоор салтгүй юм билгүй. Америкийн болохоор салтгүй чанартай юм байлгүй. Нэг дууны доош. Амьдралдаа ингэж өөрөө ингэж компьютер задлж үзээгүй штеп. Би гарахгүй доо. Басамтай татарей игэлээ. Син хондеход. Яси их юм задлуу тийм гэж. Зүгээр ганц гараад ирчихдэг юм уу? Би ингэж компьютер задлж үзээг болохоо яаж ингэхгүй. Ингэх юм. Яаж задлсан яаж хийцтэй. Ой, нэжин араач би харагдаад байна. Инээс гоё golden play button шиг гоё өнгөтэй бас гоё нэмэг шинэлэг ингээд бахан шиммэр баян айгуу гоё мэдрэмж төрж анх удаага хийдүүж ин бас одоо энэ хуулийг ганц ийм байж ингээд ганц ийм яриахаа манай юу ингэж зуцсан мэт байхгүй. Ухаал дунлаа хүүний хараад та нар мэдж байгаа ба би нэгдүгээр ангид байхдаа балет нь явдсан. Одоо хоёрдугаар ангид коучийн дугууланд явж байгаа.
Коучлын дуулангаар юу үзтгүү гэхээр ингээд програм дээр ажил сурах юм гоё хөгжилтэй байдал гоё сурахыг хэлдэг. Би Office-ийн програм дээр юм шимэд сурцсан. Тэгээд бас би жижигхэн нэг анимашн хийх сурцсан. Одоо бүгдээ компьютерийнхаа кейс хамгаалалт юмнуудыг үзтгий. Come on! Үнэхээр мэдүү. Одоо keyboard-ийнхаа наалтыг үзтгий. Wow. Энэ гоё зүйл ирсэн чанартай юм шүү. Алюмины хас. Хүйч алюмины хас. Энэ алюмины хасаар хийсэн шүү. Энийг Монголоос авсан тий. Is going be. Жинхэнэ алюмины хас. Яа, юу би харагдав. Энэ алюмины хас нөгөө бодоодсэн чинь алюмины хасаар хийсэн биш энэ нөгөө keyboard-ных чинь алюмины зурагтай шүү дээ хатсан нэг. Тэгээ алюмины хас гэж хэлсэн биш шүү дээ. Хийгдээс гоё юм аа. Oh my gosh. So good. This гоё зүйл юм бэ. Энийг би нөгөө компьютерн дээр инвэд хүс. Араас нь эндээ нэг нөгөө томоор бичиж жижиг бичүүлдэг юм байдэн штэ. Тэр нь манай хуучин нөгөө болохоор нөгөө гэрэл настгүй. Гэсэн чинь энэний гэрэл наст юм бэ. Самар. Perfect. Одоо кейсийн үзцгээе. Чамайг ураад хуцаж ураад хичээлтэй. Хамаг хуцаж тайлаад харчих та. Ясаг үнийг нь ортгоо чи. Хуцаа тайл гэдэг чи. Тайл бах юм чи. Чанартай дээ. Wow. Look how strange. Cheese хийчихлээ. За бичлээ гэж нийлгүүлж шимэнлэхэд бас амар боллоо. Та нарын бэлгүүнүүд харсан ба. Энэ бэлгийн дотор би 12 сарын 31-нд затлан дотор миний хэрэгтэй гоё бэлгэнүүд л байгаа илүүдээ. За миний unboxing хамт үзэж хийсэн та нартай маш их баярлалаа. Энд хүрээд бичлэгээ дуусгая. Та нар мэдэн л үүдээ subscribe дараад лайк дараад хонхоо дараарай. Түр бай.